Магнаа нь яваа даа. Хүмүүстэй уулзаад гурван жаар л алхаад байгаа. Тэгээд царай мараа жоохон харагдсан. Тэгээд яваа. Тэр үлээ. Хор харах хөдөө. Имээд өгөөч. Имээ өгсөн. За яа, цаагаа уулцсан юм. За баярлалаа. За, ажил тэгээд ямар вэ? Сансын бүтчих юм. Оо, сайхан яг юм нөгөө зөв юм нэг хай ухаар юм болдог гэдэг шиг тэгээд олныхоо дүн сайхан болж байна. Тийм ээ. Тийм асуудал төгтөө. Тэгээд доктороо болвол намчирхаа тавил улс орон минь яагаад болохгүй бол чинь бас нэг хүний хараад бас нэг бас сэтгэл зүрэх гэж хүн байдаг юм л та минь. Бас нэг ая өвтэй сэтгэл зүрэхтэй нэг заавал нэг хүн чид төр толгой байдаг орон гэр тэргүүн байдаг үстэй. Эч юу тандал тэгж ярьж шүү. Захаа нэг үсэрч. Тэргүүн хүйг үсэг уухаа. За за. Их сайхан.